Даниил 9-р бүлэг. Халдейчуудын хаанчлалын хаан болсон Мэдэ овгийн Ахшвэрэшийн хүү Дариусын анх дугаар жилд буюу түүний ноёрхлын анх дугаар жилд Даниил би эзний үгээр иш үзүүлэгч Иремияд илэрхийлэгдсэн Иерусалимийн хоосрол дуустал үргэлжлэх жилийн тоог буюу 70 жил байгаа гэдгийг номоос мэдсэн. Тиймээс би залбирал ба гуйлтараа мацаг барьж таар өмсөж өөр тэрэ үн сасхан эзэн бурхныг хайхаар түүн рүү хичээнгүйлэн хандсан. Би өөрийн бурхан эзэнд залбирч гэмээ хүлээн зөвшөөрч хэлсэн. Эх, халк! Эдсэн минь! Ауга айдис түрм бурхан минь! Таныг хайрлаж, таны тушаалыг сахигчдад та гэрээ болон хайр инэрлээ өгдөг. Бид нүгэл үйлдэж, гим бурууд холбогдож, харгас үйлс хийж, тэрсэлж, түүгарч барахгүй таны тушаал ба тогтоолуудаас холдсон. Түүнээс гадна, манай хаад, манай жонунгууд, манай өвөг дээдэс болон газар нутгийн бүх ард түмэнд таны нэрээр ярьсан таны зарцнар болох иш үзүүлэгч нарыг бид сонсоогүй. Эзэн минь, үнэн зөвн таних, харин өнөөдрийх шиг ичгүүрн битних. Үүнд Юда хүмүүст, Иерусалимийн оршин суугчдад болон бүх Израильд буюу ойр хол байгчдад ба таны эсрэг хийсэн тэдний итгэлгүй үйлсийнхэн төлөө таны хөөсөн бүх оронд байгаа тэдэнд хамаарна. Эзэн минь, бид таны эсрэг нүгэл үйлдсэн учраас ичгүүрэн биднийх. Манай хаад, манай жонунхт, манай өвөг дээдсэнх. Учир нь бид түүний эсрэг тэрсэлсэн учир инрэл уучлан бидний бурхан эзэнд бий. Бурхан өөрийн зарцнар болох иш үзүүлэгчдээр дамжуулан бидний өмнө тогтоож өгсөн сургаалыг нь даган алхалгүй эзэн бурхны хадууг бид дагаагүй. Харин ч бүх Израиль таны хуулийг зөрч таны дуу хоолойг дагалгүй зам буруулсан. Тиймээс бурхны зарц Мосегийн хуульд бичигдсэн тангаргийн хамт хараалан бидний дээр буужээ. Учир нь бид түүний эсрэг нүгэл үйлдсэн. Бидэнд асар их гамшгийг авчирхаар бидний эсрэг болон бидний захирдаг захирагчдийн эсрэг айлдсан үгэ тэр баталжээ. Учир нь Иерусалимд үлдэгдсэн шиг ийм явдал Тэнгэрийн дор хаанч тохиолдож байгаагүй. Мосегийн хуульд бичигдснээр энэ бүх гамшиг бидэн дээр буусан билээ. Гэсэн ч бид өөрсдийн гин буруугаас эргэж таны үнэнд анхаарал тавилгүй эзэн бурхныхаа тааллыг хүсэмжлэн хайгаагүй. Тийм учраас эзэн гамшигыг хадгалан хурааж бидний дээр буулгасан. Юу гэвэл бидний бурхан эзэн өөрийн үйлдсэн бүх хэрэгтээ зөв шударга байдаг. Харин бид түүний дуу хоолойг дагаагүй. Харин одоо хүчирхэг мутраар өөрийнхөө ард түмнийг Египтийн нутгаас хөтөлж гарган өөрийгөө өнөөдрийг шиг нэр алдартай болгосон бидний бурхан эзэн минь, бид нүгэл үйлдэж харигсаар амьдэрсэн. Эзэн минь, таны бүх үнэн зөв үйлсийн дагуу та өөрийн хот Иерусалимаас буюу өөрийн ариун уулаас уур хилэнгээ буцааж аваач. Учир нь бидний нүгэл болон бидний эцэг өвгдийн гин буруугаас болж Иерусалим ба таны ард түмэн бидний хэрэгэн тойрны бүх улсад ичгүүр гутам шиг болсон юм. Тиймээс одоо бидний бурхан
өөрийн зарцын залбирал болон түүний гуйлтыг сонсоод эцэг өөрийн төлөө өөрийн нүүрний гэрлийг таны хоосорсон ариун газарт тусгаач. Бурхан минь ээ, сонроо талбиж сонсооч. Мэлмийгэ нээж бидний хоосрол ба таны нэрээр нэрлэгдсэн хотыг хараач. Учир нь бид өөрсдийн үнэн зөвийн төлөө биш, харин таны агуу инэрлийн төлөө таны өмнө гуйлтаа өргөж байна. Эзэн минь сонсооч, эзэн минь өршөөгөөч, эзэн минь сонсоод үйлдээч. Бурхан минь ээ, өөрийнхөө төлөө хийх үйлээ бүх хойшлуулаач. Учир нь таны хот болон таны ард түмэн таны нэрээр нэрлэгдсэн билээ. Гэв би ярьж залбирч өөрийн болон өөрийн ард түмэн Израилийн нүглийг хүлээн зөвшөөрч миний бурхны ариун уулын төлөө өөрийн бурхан эзний өмнө гуйлтаа өргөсөөр бэ залбирал дотор ярьсаар байтал түрүүчийн үзэгдэл дунд миний үзсэн Габриэль оройн тахилын үед намайг ихэд ядарсан байгаад над дээр ирэв. Тэрээр надад заавар өгч надтай ярин. Даниэла, би чамд хэрсэн ухаан ойлголтыг өгөхөөр ирсэн. Чамайг гууж эхлэхэд зарлаг гарсан бөгөөд чамд мэдүүлэхээр ирлээ. Чи энэ мэдээг сайн бодож үзэгдлийг ойлго. Чиний ард түмэн болон чиний ариун хотын төлөө буюу хилэнцгийг дуусгаж, нүглийг төгсгөж, гин буруугийн төлөө эвлэрүүллийг бүтээж, мөнхийн зөв шударга байдлыг тогтоож, үзэгдэл ба иш үзүүлэлгийг битүүмжилж, хамгийн ариун газрыг тослохын тулд 77 хоног тогтоогцیں۔ Иерусалимыг сэргэн барьж босгохоор зарлиг гарах цагаас эхлээд Жонн Месая ирэх хүртэл 77 хоног болон 627 хоног байх болно гэдгийг чи мэдэж ухаар. Зовлонгийн цагт ч гэсэн Иерусалим хэрэм 70-тайгаа сэргэн босгогдно. Тэгээд 627 хоногийн дараа Месия тасдагдах бөгөөд юу ч үгүй болно. Хожим ирэх Жонгийн ард түмэн хот ба ариун газрыг эвдэх болно. Түүний төгсгөл нь үерээр ирж, бүр эцс хүртэл тэнд дайн үргэлжилж, хоосрол нь тогтоогдсон билээ. Тэрээр олон хүмүүстэй 17 хоногийн турш бат гэрээ байгуулна. Гэвч 7 хоногийн дунд тэрээр тахил болон эдийн үргэлийг хориглоно. Бузрын жигүүр дээр жигшүүрийг авчирагч нэгэн ирж, тогтоогдсон бүрэн эвдэрлийг хүртэл буюу жигшүүрийг авчирагч нэгэн дээр цутгагдах хүртэл байна.